Эзэн бурхандаа иглээ байцгаая итгэлийн ахын дүүсээ. Бүр тодруулж хэлэх юм бол бурханы амлалтыг хүлээж авсан бид бүгдээрээ бурханд итгэмжтэй байх ёстой. Учир нь энд байгаа бидний хүн нэг бүр рүү бурхан иш үзүүлгээрээ дамжуулан ярьсан байх гэж би бодож байна. Бурхан иш үзүүлгээр бидэнд амлалтаа өгдөг. Зөвхөн иш үзүүлэгч биш, хэрэв бид Библийг унших юм бол Библи бидэнд итгэлтэй байхыг, итгэмжтэй байхыг, бурханд итгэн хүлээхийг сургадаг. Библиэд маш олон хүмүүсийн тухай түүх болоод тэдэнд тохиолдсон зүйлсийн тухай бичигдсэн байдаг. Заримд нь маш сайхан гайхамшигтай зүйлс тохиолдсон байхад зарим нэг нь шийтгүүлсэн, өвчнөд нэрвэгдсэн гэх мэт гонигтай түүхүүдийг бид Библиэс уншдаг. Библийг уншсанаар бид бурханд итгэх ёстой юм а гэдгийг бас сурч авдаг. Бурханд итгэлтэй байх гэдэг нь хүнд хэцүү үед аюул тохиолдох мөчид тусламж хэрэгтэй цагт бурханыг дуудан залбирахдаа бурхан туслах болно, асуудлыг минь шийдэж өгөх болно, аливаа зам тохиолдох аюул заанал осол аваараас намайг хамгаална, надад туслах болно гэсэн тийм итгэлтэй байхыг хэлж байгаа юм. Хэрэв ойрын хүн тань маш хүнд өксөд өвчин туссан бол та бурханд итгэлээ тавина, бурхан надад амласан, би бурханы амлалтанд итгэлтэй байна гэж залбирдаг. Энэ нь бурхан гэр бүлийн маань хүнд өвчтэй тэр хүнийг дахин хөл дээр нь босгох болно гэсэн итгэл надад байгааг харуулж байгаа юм. Энэ нь итгэл найдвараа би бурханд тавьж байна гэсэн үг. Амьдралд аюул заанал гээд ямар ч зүйл тохиолдсон бид айж болохгүй, зөвхөрч болохгүй. Учир нь ганцаардхаас хаягдхаас айж зөвхөрсөндөө бүр галзуурх нь холгүй болдог хүмүүс бий. Тэд бурхан бий гэдгийг мартдаг, тэд бурхан тэдэн рүү ярьж амлалт өгсөн гэдгийг, тэд бурханы оршихуйг мартдаг. Тиймээс ч тэд гацаардал зөвхрөлд унах нь бий. Энэ бол итгэлгүй байдал юм. Хэрэв бид бурханд итгэх юм бол дуул номонд ч бичигдсэн байдаг. Энэ хүн нь хөдлөшгүй бат уултай зөвлөлштэй гэж. Энэ уул хуй салхинд ч, ширүүн бороонд ч, мөндөр цасан шуургийн алинд нь ч ажирдаггүй, хөдлөшгүй бат байдаг. Библи ийм эрэгтэй эмэгтэй хүмүүсийг бурханд итгэдэг бурханы хүүхдүүд хэмээн зөвлөж хэлдэг. Тиймээс ямар ч аюул заанал осол аваар өвчин эмгэг тохиолдсон бай, өөр юу ч тохиолдсон бай та ямагт бурханд итгэн, энэ уул мэд хөдлөшгүй бат байх хэрэгтэй. Үүнийг бурхан биднээс хүсдэг. Хэрэв бид ийм байдлаар бурхан бидэнд туслана гэдэгт итгэлтэй байх юм бол бурхан бидний гуйлтыг сонсох болно. Намайг залбирахад эзэн намайг сонсон, тэр миний гуйлтыг биелүүлэх болно, намайг аврах болно, хамгаалах болно, намайг дахин босгон байгуулах болно гэдэгт бид итгэлтэй байх болно. Үүнийг бид итгэл гэж нэрлэдэг. Итгэл бол биелэлтийг нь бид хараахан хараагүй байгаа зүйлийнхээ төлөө бурханд найдан хүлээхийг хэлэх юм. Гэхдээ энэ нь бурхан бидэнд амласан бөгөөд арайхан биелэгдээгүй байгаа, биелэлтийг нь бид хүлээж байгаа зүйл юм. Учир нь би үүнийг биелнэ гэдэгт итгэлтэй байгаа болохоор. Энэ бол итгэл юм. Харин итгэмжтэй байна гэдэг нь ямар нэг асуудал сорилтонд орсон үедээ эзэнд найдаж, бурхан руу залбирч, бурхан намайг сонсож байгаа гэдэгт эргэлзэхгүй итгэлтэй байхыг хэлдэг. Гэвч ямар нэг асуудал гарангуут уйлж хашгирч хэн надад туслах нь уу, хэн надад зөвлөгөө өгч чадах нь уу гэд гэр бүлийнхнээ хөршөө зөвхрөн хайдаг хүмүүс бий. Тэд яг энэ мөчид бурханы амлалтыг надад итгэн над руу ханд хэцүү цаг ирэхэд сорилтонд орсон үедээ над руу хандан залбир, би чамайг сонсох болно гэсэн эзний амлалтыг мартсан байдаг. Итгэлийн ахын дүүсээ, энэ бол бидний хийх ёстой зүйл. Үүнд бид нар суралцаж, үүнийг бид нар үйлддэг байх ёстой. Ингэснээр бурхан бидэнд сэтгэл хангалуун байж, бидний гомдол гуйлт хийгээд залбирлыг минь анхааран сонсох болно.